Юуны өмнө коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах хариу арга хэмжээний талаар нэр бүхий гишүүдийн хамт бид асуулга тавьсан. За энэ асуулганд одоо маш шуурхай танилцуулсан, танилцуулга хийсэн шадар сайд, нэг төвшин засгийн газрын гишүүдэд талархал илэрхийлье. За дэлхийн улс орнуудыг сөхрүүлж байгаа энэ коронавирус халдвараас сэргийлэх бэлэн байдлыг хангах чиглэлд Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын онцгой комисс зөв шийдвэр гаргаж шуурхай авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар Монголын ард түмэн сонсоод талархаж байгаа. За үүний ч үр дүнд энэ хөө аюулт тахлыг бол бас бид хязгаарлаж чадсан. Хэдийгээр одоо 16 хүн халдвар өвчилсөн ч эмч мэрэгчлэний мэдлэг ур чадварын хүчээр 4 хүнийг эмчилж эдгэрүүлж чадсан. За манай эрүүл мэндийн салбарынхан маань Сарангэр сайд маань бол эрүүл мэндийн салбараа маш сайн зохион байгуулж бас энэ арга хэмжээнд үнэхээр одоо цаг наргүй, нойр хоолгүй зүтгэж ажиллаж байгаа. Тийм учраас тангараг өргөсөн цагаан халдаттай эмч нартай, эрүүл мэндийн салбарын ажилтнуудтай бол бид одоо талархах ёстой. За дэлхийн нийтээрээ өнөөдөр ер нь бол өдөр бүр энэ өс нэмэгдэж байгаа тоог сонсоод бол одоо сэтгэл эмзэглэж түгшиж сонсож самдарч байгаа. За Монгол бол харьцангуй одоо ийм бэрхшээл бага байгаа ч гэсэн хүн амынхаа дунд энэхүү халдварыг алдахгүйгээр хяналттай байлгаж одоо чадаж байгаа нь бол манай хамгийн том одоо давуу тал болж байгаа. За манай улсын бүх тохиолдлууд бол зөөврлөгдөж ирсэн нь одоо тодорхой болсон. За тэгэхээр тусгаарлан ажиглалт хийснээр эрт илрүүлж чадаж байгаа. За өвчний шинж тэмдэг илэрхээс нь өмнө лаборатори онцлоод эмчилгээг эхэлж байгаа. За өнөөдөр ямар ч байсан эмчилгээ онцлогоо хийх одоо лабораторийн тоног төхөөрөмжүүдийн бэлэн байдал бол ер нь нэлээд сайжирсан байгаа гэж ойлгож байгаа. За энэ одоогийн байдлаар бол яг ямархуу бэлэн байдалтай байгаа. За цаашдаа инх төвшин сайд сайн хэлж гэн гадаадаас ирэхээр одоо ер нь бол хүсэлтэд гаргаад байгаа 6000 орчим иргэн байна. Нэгэн тодо үндсэн хуулиар олгосон эрхээ хэлж Монгол Улсын иргэнийхээ хувьд энэ хүмүүс бол өвдсөн, зовсон, зардал чирэгдэлгүй болсон, эмчилгээнд явсан гэд олон шалтгаантай энэ хүмүүс маань эргэж одоо нутгаас санаж ирэх шаардлагатай байгаа. Тэгээ энэ хүмүүсийг хүлээж авах юм одоо бэлэн байдлыг ер нь хангах чиглэлээр бид ямар арга хэмжээг авах боломжтой гэж үзэж байгаа вэ гэдгээр бас тодорхой асуулт асуумаар байна. За дараа нь гамшигт хамгаалах үйл ажиллагаанд ингээ оролцож байгаа төрийн албан хаагчдын гэр бүлийнхэн бол нэгэн одоо сэтгэл зүйн хувьд бол бас одоо сандрангуй байгаа гэж одоо боддог. Тийм учраас энэ хүмүүсийн одоо гэр бүлийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд За оюун орлогч шууд нэмэлт 1 минут. Тэр нийгмийн асуудлын шийдвэрлэх илүү цагийн мөнгө урамшуулал олгох тусламж дэмжлэг үзүүлэх чиглэлээр Монгол Улсын засгийн газар бол тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй. За би хэвлэл мэдээлэлээр бол шадар сайд одоо энэ үйл ажиллагаанд оролцож байгаа эмч нартай уулзаад мөнгөнд тэтгэлэг нь Монголын ард түмнээс үзүүлсэн, тусласан, дэмжсэн хандивын мөнгийг бас одоо гардуулж өгж байна гэж ингэж сонссон. А энэ арга хэмжээг бол зөвхөн хандивын мөнгөөр хязгаарлах биш. Монгол Улсын засгийн газар нөөц сан босод одоо их усүрээсээ ямар ч байсан энэ одоо арга хэмжээнд оролцож байгаа төрийн албан хаагчдыг урамшуул дэмжсэн ийм одоо тэтгэлгийн мөнгийг одоо мөнгөнд нэмжлэгийг үзүүлээсэ гэж ингэж хүсэж байгаа. За Монголын ард түмэн бүгдээрээ баярлалаа гэж хэлж байгаа. Баярлалаа гэдэг үгээр бол бид энэ асуудлыг бити хязгаарлаасаа гэж бодож байгаа. Өнөөдөр манай төрийн албан хаагчдын авч байгаа цалин бол бага 700-аас нэг 800 мянган төгрөгийн Сарангэр сайд асуултанд хариулна. За, яг хүндээ баярлалаа. Ард иргэдтэй авсан шинэ коронавирусын халдвартай холбоотойгоор дэлхийн дахны болон улс орнодоо бас хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар мэдээлэл өгөх юм боломжийг өгсөнд талархаж байна. За, онцлогооны хувьд та бүхэн маань мэдэж байгаа. Япон улс шинэ коронавирусын халдварыг онцлоор үйлдвэрлээд 3 хоногт л Монголын эрүүл мэндийн салбар бол онцлогийг оруулж ирсэн. Тийм учраас бид бол 1-р сарын эхнээс эхлээд ер нь шинэ коронавирусын халдварыг үгүйсгээд
явах юм боломжтой байсан. Тэгээд дээр нь мэдээж хэрэг халдвар өвчин судлалын үндэсний төвийн одоо манай мэрэгжлийн томоохон баг ажиллаж байгаа учраас бид нар бол энэ онцлогоонд бол огт эргэлзэж байгаагүй. За мэдээж хэрэг зөвхөн одоо Монгол Улсын Засгийн газар онцгой комисс эрүүл мэндийн яамнаас гадна олон салбарын чиглэлд ажиллаж байгаа. Тэгээд дээр нь олон улсын байгууллагууд түн шорнууд маань бидэнд ихээхэн дэмжлэг өгүүлж байгаа. Тухайлбал Япон улс эхний 200 дараа нь 3200 төрөнг төвшин даргын мэдээлэл гарч ийн лээ. Энэ шин онцлогыг Монгол улсад хандивлсан байгаамаа. Өнөөдрийг хүртэл бидэн тасраагүй. Одоо бид хамгийн сүүлийн одоо Токиогийн онцгор 36,000 одоо чанарыг шаарлах ангийн онцлогтой болчиход байж байна. Зөвхөн халдвар өвчин судлалын үндэсний төв биш. Дорнод за дархан уул, орхон, ховд, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвгөөд 6 том эрүүл мэндийн байгууллага энэ шинэ коронавирусыг оншилж чадж байгаа. Тэгээд дээр нь иргэд маань хэрвээ өөрснөө өөртөө эргэлзэж байгаа бол ямар нэгэн шинж тэмдэг илэрч байгаа бол халдвартай хүнтэй ойрцоон гэж ингэж бодож байгаа бол сайн дураараа халдвар өвчин судлалын үндэсний төвдөр очиж шинжилгээх боломжтой. Энэ шин шугамыг бол бид нээсэн байгаа. За түүнээс гадна 10-15 минутанд мөн одоо халдвар илрүүлэх төрөвчлсэн онцлуураар мөн эрүүл мэндийн байгууллагуудаа хангаад эхэлсэн. Тийм учраас бол онцлуурын хувьд бидэнд дотоодын болон гадаадын дэмжлэгүүд байгаа. За мөн одоо Япон улс, Жайка, Сингапур, Хятад, Солонгос, Оросын холбооны улс бол мөн онцлуурын дэмжлэгийг бидэнд үзүүлсэн байгаа учраас шинэ коронавирусын халдварын онцлогооны асуудал бол Монголд өнөөдөр одоо мэрэгжлийн түвшинд байна. Ямар нэгэн асуудал байхгүй байна гэж үзэж байгаа. Тэгвэл энэ бол одоо тайвшрах асуудал биш ээ. Хэрв халдвар олныг хамарч тархвал ямар хүнд нөхцөл байдал үүсдгийг өндөр хөгжилтэй орнуудын одоо жишээ бидэнд илхэн байгаа учраас бидний хийж байгаа үйлдэл хэлж байгаа үг болон Монголынхаа ард түмнийг халдвараас урьдчилан сэргийлэх эх орондоо энэ халдварын тархалтыг гарахчгүй байх юмсан гэдэгт чиглэж байгаа юм аа. Тийм учраас бол төрөний миний одоо цагдаагийн байгууллагын масок зөөх ажиллагаа кинача гэдэг нь ард иргэдэд дарамтлах ямар нэгэн механизм бүрдүүлэх гэсэн санаа биш. Хамгийн гол нь таныг болон өөрийгөө бүгдээрэнгэн энэ халдвараас хамгаалах ямар нэгэн аюулд өртчихгүй байх юмсан гэсэн ийм санаа юм байгаа маа. Тийм учраас бол үнэхээр бие биендээ шаарлах тавь. Энэ тухай бид нэр олон өдөр ярьж байна. Харамсалтай нь улам бүр нацгарах нөхцөл байдал ажиглагдж байгаа учраас өнөөдөр бид нэр хуулийн хүрээнд одоо ард иргэдэд аюул төвчнөөс хамгаалах ийм нөхцөл байдлыг бүрдүүлэх шаардлагатай болсон гэдгийг би давтан хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Өг төвчн сод. Ая оюу орол гишүүн бас асуулаа. Тэр нэг илүү цагийн тэр их хөндөр эрсэлттэй нөхцөлд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын илүү цагийн хөлс урамшуулын талаар асуулаа л да. Дэлгэр сайхан гишүүн бас түрүү асуусан. Тэг энэ бол үнэхээр одоо аргагүй юм байна. За бид энэ засгийн газрын хурлаар бол 1.5 тэрбум төгрөгийн шийдвэрийг гаргасан. Энэ эрүүл мэндийн ажилтны илүү цагийн хөлс 1.5 тэрбум төгрөг санхүүжилт тийм ээ. Энэ бол эрүүл мэндийн ажилтнуудын. За энд явж байгаа. За бусад байгууллагуудынхтэр мөн одоо тэр хуулийнхаа өөр өөрсдийнхөө хуулийн дагуу явж байгаа. За санхүүжилтийн хувьд бол бас энийг тодгол хийхгүйгээр зохицуулаад нэлээд хойхноос гүйлгээд ингэ шилжүүлээд явах одоо тэр санхүүжилтийн дараалал юмнуудыг ингээд сангийн амдар тогтоогоо явж байгаа учраас бололцоотой гэж үзэж байгаа. За энэ бол зөвхөн төр засгаас төрөөс өгч байгаа зүйл. За энэ ард түмнээс өгч байгаа хандвыг одоо өгч байгаа усуд гол нь тэгж хэлж байгаа юм да. Энэ хүнд нөхцөлд ажиллаж байгаа нийгэм энэ төрийн ажилтнуудын ажиллах нөхцөлийг сайжруулах тал дээр одоо энийг зарцуулаарай гэж өгөөд байгаа учраас улсын онцгой комисс дээр хөрөнгөлөгдсөн энэ хөрөнгийг тодорхой үг нийшээл өгч байгаа юм. Урж төрви халдварт өвчин судлалын үндэсний төв дээр очихдаа бол тэнд ажиллаж байгаа 200-аад хүнд яг жинхэнэ одоо хүнд нөхцөлд ажиллаж байгаа. 500 мянгаас 1 сая төгрөгийн нэг удаагийн одоо буцалтгүй тусламжийг олгоно гэд тэгээ хэлсэн. Өнөөдөр би тэнд дээр гараа үсэх зурж байна. За мөн тэрийг зөвхөн эрүүлийг хамгаалах салбарынхан гихгүүгээр өргөжүүлээд сэргийн төв эмнэлэг, улсын 2 дугаар эмнэлэг, эрүүл мэндийн хөгжлийн төв, нийслэлийн төргөн тусламжийн төв, зооны өвчин судлалын төв, мэргэжлийн хяналт, онцгой байдал, хил хамгаалах, гайл,
гадаад харилцаа мэрэгжлийн цагдаагийн ерөнхий газар гэдэг энэ бусад байгууллагын энэ одоо хүнд нөхцөлд ажиллаж байгаа 1133 албан хаагчид бас одоо ийм дэмжлэгийг нэг удаагийн дэмжлэгийг өгөө. Одоо бас ингэж урамшуулах хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр л хоосон баярлалаа баярлалаа сайн ажиллаж байна гэдэг бол тэр яг хөө тэр сайхан л та тэр бас одоо энэ чинь тодорхой одоо мөнгөөр илэрхийлэх хэрэгтэй. Баярлж байгаа тэр сэтгэлээ бол бас уран зоригийг нэмж өгөх хэрэгтэй. Бас сайн ажил бол одоо ингэж одоо төр зэсэг харж үздэг гэдэг бас тийм зүйлийг бусд нь ойлгуулах хэрэгтэй. Тийм үднээс ийм шийдвэрийг дөнгөж сая одоо гаргаж байна. Энэ дээр бол нийтдээ 631 сая 900 мянган төгрөгийг одоо гаргаж байна. За цаашдаа ч гэсэн манай сайтар өөр өөрсдийнхээ багцд байгаа тэр санхүүжилтээс нэн шаардлагагүй төвчж болох зардлаасаа ийшээгээ шилжүүлээд энэ санхүүжилтийг гарах бололцоотой. Тэр эрхийг нь бол бас Улсын онцгой комиссаас засгийн газараас гаргацсан байна. Энэ төсвийн эрх мэдлийг засгийн газарт төсвийн орлого зарлагын бүтцэд өөрчлөлт хийх хөрөнгө оруулалт зардлыг эренблэх ийм эрх мэдлийг эрх олгосон хуулийн цар тахлын үеийн хуулийн төслийг засгийн газар руу явуулахыг төлөвлөсөн. Тэгээ энэ чиглэлээр нэг хэрэгжүүлж болно. Дээр нь засгийн газарт улсын хурлаас санаачилсан хуулийн хүрээнд эмч эмдгийн ажилтнууд төрийн тусгай албаа агчдад ипотекийн зээлийн хөнгөлтөө нөхцөлтөө бүтээгдэхүүн гаргаж түүнийг санхүүжүүлэх эрх хэмжээг Монгол банкнд болгохоор хууль цар тахлын болон бусад хуулиар хуульчлаа явуулж байгаа. Энийг одоо дэмжсэн сандыг авах хэрэгтэй. Эмч эмдгийн ажилтнууд ипотекийн зээлээр төрийн тусгай албаа агчдад энэ бас нэг талаас эдийн засгийг дэмжих харамжаа болно. Гацаанд орсон барилгын энэ гатж байгаа эдийн засгийг дэтгэх аргамжаа болон 100 мянган ажлын байрыг дэтгэх аргамжаа болно. Нөгөө төлөө эмч эмнэлгийн ажилтнууд төрийн тусгай албаа агчдынхаа амьдрах орчин нөхцөлийг сайжруулсан юм алхам болох юм аа. За одоо эс Эрдэнэ гүйцэтгэгч Содом Зондуу Эрдэнэ гүйцэтгэгч асуулт санаа.